Монгол тамирчин олимпийн дээд амжилтыг давтаж байсан түүх саяхан дэлхийн цомын тэмцээнд 10 удаа төрүүлж олимпийн наадам 6 дахь удаа олох гэж байгаараа Монголын дээд амжилтыг тогтоож байгаа юм аа. Тэгээ Макаров гээд одоо тэр буугаар анх бас буудруулжсэн. Чаддаг юмд бол маш их ирэнгий. Таны ээж аваар их айгу мундаг боддог гэсэн штеп гэл. Пеналдарч гэсэн маш их ихтэй байсан. Дээд амжилтаар нь энэ зүйлийг тодорхойлж болохч тэрээр аавара оглох дуртай нэг нь. Энэ бол ялах ток шоу нэвтрүүлэг. Та бүхэн боловсруулсан хэрэгээр заах үзэж байна.